төрийн бодлогот тухайн сум орон нутгийн төлөөлөл одоо гишүүдтэй ингээд нэг аймаг одоо аймгийнхаа нутаг дэвсгэрийг сумдаар нь 3 хувааж агаад ингээд нэг гишүүдтэй байна гэдэг чинь тэр бүс нутгийн хөгжил дэвшилд илүү их үр дүнгээ өгнө. Төрийн бодлогын анхаарлын төвд байна гэж би энэ бол том давуу тал гэж би харж байгаа. Дэмждэм байна тийм ээ? Тий, би бол дэмжиж байгаа. За тэгэхээр та түрүү сөрөг хүчний тухай ярьсан. Ер нь Монгол Ардын нам одоо сөрөг хүчин гисэн гэж. Тэгэхээр 2008 2012-ын сонгуул яриад байгаа нь тэр үед бол Монгол Ардын нам эрх хөрөгч байлаа. Тэгэхээр энэ сөрөг хүч одоо сөрөг хүчин байлаа. Тэгэхээр та энэ сөрөг хүчин байсны одоо юу гэдгийг сөрөг хүчний үүргээ Монгол Ардын нам одоо хэр биелүүлж чадсан бэ гэдэг бас нэг юм оноо тавих шалтгаан гарна да. Энэ талаас нь аваад үзэх юм бол бид бас одоо засгийн газарт байнга одоо энэ эдийн засгийн хүндрэл бэрхшээл за ийм бодит шалтгаанаас болоод за энэ асуудлыг ингэж шийдвэрлэл үр дүнгээ өгнө гэдгийг бол байнга анхааруулж ярьж хэлж ирсэн. Ард түмний амьдрал тийм байна гэдэг. Тэгээд энэ нөхдүүд чинь зарим асуудлыг одоо нөгөө хоёр чихнийхээ хажуугаар гаргаад тэгээд одоо улс төржилт нь давмгайлаад бидний ярьж хэлсэн асуудлыг онцгой анхаарсангүй. Тийм учраас энэ эдийн засгийн хүндрэл бэрхшээл бол одоо богино хугацаанд даван туулах за ийм хүндрэл бэрхшээл гарахгүй байх боломжч байсан. Тэгээ энд хүрч чадсангүй гэж бол би дүгнж байгаа. Тэгээ сөрөг хүчнийхээ үүргийг бол хангалттай биелүүлсэ. Бид ч одоо тэгээд эдгээр чинь бас ингэж хэлдэг шүү дээ. Монгол Ардын намынхаа ингэж өөртөө хамтарч юм хийдгүү ингэж сөрж дарайл ажил гацаагаад байдаг гэж тийм ээ. Ер нь одоо ингээд нэг тийм та өөрөө мэдээж Монгол Улсын ерөнхий сайд Алтан хуйг одоо хэлэхдээ Ардсан намын дарга одоо байхдаа хэлэхдээ ер нь навтаа тэмцэх газар Ардын нам хоёр ажил хийлгэдэггүй гэдэг. За араас нь дараагийн ерөнхий сайд ч юм уу хурлын гаргахаар энэ ер нь Ардын намынхан ч ерөөсө хурлаа хайж гэдэг төрийн ажлыг гацаадаг гэдэг. Сөрөг хүчин гэхээсээ илүүтэй сөрж ингэж ажил хийлгэдэггүй арга барилтай нам гэдэг. Гэхдээ ингээд бодлого үйл ажиллагаа нь буруу тийш яваад байвал бид нар тэрний чинь сөрж шүүмжилэлгүй яах вэ? Тий? Тэгэхээс өөр гарц байхгүй шүү дээ. Бид чинь одоо бүр арга ядахтаа бодинтэй судал хүртэл хийж байлаа шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаарт бол тэр нөхдүүд чи ерөөсөө огт одоо биднийг сонсохгүй, анхаарахгүй ингээд ерөөсөө одоо бид арай олон судал авсан гэд тэгээ бусад одоо нөгөө шударгаас эвсэл энтергээд нөгөө намаас орсон бие даагч энтерийг өөртөө нэгтгэж аваад хуулийг гажуудуулаад зарим хуулийн зүйл заалтыг өөрсөдөө ашигтайгаар засаад ингээл ерөөсө тэр чигээрээ одоо өөрийнхөө талдал ашигтай нөхцөл байдал үүсгэхийн төлөө урагш нь явсан шүү дээ. Тийм учраас энэ одоо буруутай үйл ажиллагааг шүүмжлээд ингэхлээр бид нэр ажил хийлгэхгүй байна гэж одоо ард түмэн тийм буруу ойлголт өгөхийн төлөө ярьж ирсэн зүйлүүд шүү дээ. Бид бол одоо сөрөг хүчнийхээ үүргийг хангалттай биелүүлж тэгээ манай намаас санаачилсан олон хуулиудыг одоо хойш тавьсаар байгаад ихэнх нь баталсангүй. Бид одоо тэтгэмж нэмэгдүүлэх, цалин нэмэгдүүлэх энэ чи бараа бүтээгдэхүүний үн биднээс холдоод явчихлаа шүү дээ. Ажлын байргүй болохоор айл өрхүүд одоо хөдөлмөрийн насныхан маань орлогогүй байна шүү дээ. Тэгэхээр Монгол хүн яаж амьдрах? Чи нийттэй байгаа шүү дээ. Гэтэл одоо бид энэ хоёр хөр шинтер маань бол биднээс үндсэндээ одоо хөгжил дэвшлэрээ одоо хүн амынхаа орлогоор ингээд хичнээн том гөрнүүд олон хүн амтай ч гэсэн биднээс тасраад явчлаа шүү дээ. Бид одоо энэ өвөр Монголын хөгжил бүтээн байгуулалтыг харахад бол атаархмаар л явж шүү дээ. Тийм учраас энэ дээр бол яа харахгүй эрх баригчдын буруутай үйл ажиллагаа бүхнийг одоо өөрийнхөө талд ашигтайгаар шийдвэрлүүлэх. Одоо ч гэсэн л тэгээд өөрөөсөө баахан одоо зээлийн хүү бууруулна гэдэл хотлоо өнн олон юм яриад тэгээд үр дүнгүй эцэст нь бол зүгээр л нэг сонгуульд одоо ялалт байгуулах аль эсвэл одоо их бүтээн байгуулалт хийсэн дүр эсгсэн ийм юмар л урагшилж. Та эдийн засгчгүй ер нь одоо зээл авах одоо улс орон гаднаас зээл авж байгаа би одоо хүүгийн хэмжээг нэг 8% орсон баг гэж би ойлгоод байгаа. Тэгээ эндээ болохоор зээлийн хүүг 5 болгож бууруулах. Ийм одоо эдийн засгийн менежментийн бодлого ер нь хэр зүв бэ? Ер нь бол зээлийн бодлого яваад шүү. Тийм тэр 8 зээл өгөх гэдэг. Тийм 8%, 5% энтер гэдэг бол нөгөө орон сууцны ипотекийн зээлийн хувьд яригдсан асуудлууд л да.
Тэгэхээр манай Монгол банкныхан эдийн засагчид энэ төр бол Монголын одоо банк санхүүгийн салбар энэ 5% ипотекийн зээл олгох тийм одоо боломж бүрдээгүй байгаа. Энэ ачааллыг даахгүй гэж одоо мэрэгчлэтнүүд бол тайлбар өгсөн шүү дээ. Тийм учраас би бол энийг бас л одоо эдийн засаг банк санхүүгийн хүчийг байгууллагуудын хүчийг сулруулсан нэлээд одоо тийм зөв бус алхам боллоо. Би ойлгож байна. Одоо орон сууцтай болох гэж байгаа иргэн маань хүүн аль болох бага байвал үр дүнтэй. Гэтэл одоо хүүгийг багасгах гэж байгаа нэгээд нөгөө нуухыг авах гээд нүдийн цохолно гэдэг шиг бүр одоо цаашид хэрэгжих боломжгүй болтол нь хямруулах ийм одоо ирмэг дээр л толчаад байна гэж эдийн засгийн хувьд бол би ойлгож байгаа. Зүгээр энэ арилжааны банкнууд бол одоо тэр 5% зээл учиргүй олгоод байгаа юм бол байхгүй шүү дээ. Одоо нэг иргэн за энэ нэг илүүдэл байгаа ч гэдэг юм уу, нэг сууцаа нэг хүн зарыг гээд тэр авах гэж байгаа хүн нь банкны 5% зээл нь тамрагдаад тэр иргэнд мөнгөний өгье гэвэл тэр банк нь өгч чадахгүй байх шүү дээ. Зүгээр зээл авсан одоо барилгын ч юм уу томоохон компаниудад зээлийн оронд одоо буцаагаад тэр зарж байгаа орон сууцын суудахж аваад тэгэл зээл рүү одоо шилжүүлж байгаа. Тэгээд үүнийгээ одоо зээл олгоод байгаа гэж ярьж байгаа болохоос бодитоор бол банк арилжааны банкнуудаас бэлэн мөнгө гараад байгаа юм байхгүй шүү дээ. Тэр битгий хэл энэ төр засгийн нэг одоо томоохон хямрал бий болгосон ажил бол одоо баахан бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт хийнэ гэж зарлаад олон компаниудыг, барилгын компаниудыг бол одоо бүр замын компаниуд энэ ч одоо бүр бослого тэмцэл зарлахтаа хүртэл үрж штэ. Хийсэн ажлынхаа одоо төрийн мөнгөөр ажил хийх гээд гэрээ байгуулад ажиллаа хийчдэг. Мөнгө нөгчдөг. Гэтэл нөгөө компаниуд чинь банкнаас хүүтэй зээл аваад нөгөө ажлыг одоо хийж гүйцэтгэсэн байж байдаг. Цаг хугацааны ирэхээр нөгөө зээлийн хүү өсөөд одоо татварын байгууллага татвар шимтгэлээ төлж чадахгүй, ажилчдынхаа цалинг тавьж чадахгүй ийм хүндрэл бэрхшээл бий болсон байна шүү дээ. Тий. Асуулт асууя гэж бодоод байгаа. Яагаад гэвэл за өмнгийн говь яг ингээ Rio Tinto ч гэдэг юм уу. Саускоби Сенцины 35 тэрбумын өрийг дарах гад 5 толгой хөдлөн ч гэдэг нэг юм гурвалжилсныг уулуурхаас үлжээ өмнгийн говь руу явах гээд байгаа. Одоо дорны говь одоо яаж хөвчих вэ гэж. Таны нутаг. Замын үүд гэдэг нэг чөлөөт бүсийн том асуудал яриад замын үүдийнхаа нэг хил гайл гэдэг. Одоо ер нь замын үүдийн бомбын одоо хөл хөдөлгөөн тийм үү гүйлгээ ачаа тэрэг татарчлаа л да. Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт орж ирж чадахгүй болохоор яа харахгүй одоо энэ хөл хөдөлгөөн татарчж байгаа юм л да. Одоо бол 4, 5, 6 жилийн өмнөхөөс бүр 2, 3 дахин эрс одоо хүний хөдөлгөөн орж гарч байгаа ачааны урсгал бол байхгүй болсон. Энэ бол Монголын эдийн засаг ямар хэмжээгээр одоо уруудан доройтсон бэ гэдгийг харуулж байгаа гол үзүүлэлт. Дорн говийн хувьд бол яг хуу энэ урд хөрштэй нэг 600 гаруй км нутгаар хилэлдэг. За бид бас ханги мандлын бомб тэгээд Атан булаг суманд тэр жил би аймгийн дараагаар ажиллаж байхдаа энэ асуудлыг бас засгийн газарт тавьж шийдвэрлүүлж улирлын ажиллагаатай бомб нээсэн. Сая энэ 15 онд өнгөрсөн оны 11 сард бол байнгын ажиллагаатай болсон. Ажлын өдрүүдээр ажиллана. За энэ бомбт бол яа харахгүй бас одоо урд хөрштэйгөө хамтарч ажиллах, бараа түүхэд гаргах, тоног төхөөрөмж, техник технологи оруулж ирэх ингээд тэр бүс нутагт бас амьдрал өрнөх, уул уурхай, үйлдвэр зохицлох энэ тал дээр бол бас одоо давуу байдлыг бий болгож байгаа. Замын үүд гээд ганц бомбтоор одоо бүгд ингээд бас одоо тээвэр хол орон зай энэ төр гээд ингээд эдийн засгийн хувьд бол нэндээ үрэлгэн. Тийм учраас энэ бомбт бол үр дүнгээ өгнө гэж ойлгож байгаа. Дээрэс нь бид бас одоо манай уламжлалт малажхуун түүхэд арьс шир ноос ноолуур за малын махыг одоо тухайн цаад улс орны шаардлага нийцүүлж экспортлох дэмжлэг авах ийм үйл ажиллагаа хийж байна. Саяхан 3 дугаар сарын сүүлээр манай Монгол Ардын намын дарга Мегомби инк бол бид Хятадын коммунист намын урилгаар Хятад улсад урд хөршд айлчилсан. За энэ үеэрээ бол манай намын дарга гол одоо 2-3 асуудлыг урд хөршийн удирдлагуудад тавьсан л да. Нэгдүгээрт одоо манай малажхуун түүхэд ноос ноолуур махыг одоо танай зах зээл рүү нийлүүлье. Энэ дээр одоо бодиттой
дэмжлэг тусалцаа үзүүлээч гэж тэр бол тэд бол сайн хүлээж авсан. Тийм учраас энэ дээр бид бас шинэ алхам хийх шаардлагатай байна. За малчид маань ч гэсэн одоо малынхаа арьсэр ноос ноолуурын чанарыг сайжруулах, одоо малаа угаалга туулганд хамруулад ямар ч гэсэн одоо хажиг хуултанд бол бас үн хөрөхгүй шүү дээ. Ийм асуудлыг одоо урд хөрштэй хамтарч шийднэ. За бас нэг томоохон Монголд одоо нэлээд одоо сүүлийн жилүүдэд үр дүнд хүргэж чадахгүй байгаа нэг асуудал бол төв суурин газрын утаа агаарын бохирдлын асуудал. Ялангуяа Улаанбаатар хот, за бусад аймгийн төвүүд ч гэсэн хэдийгээр жижигхэн суурин газрууд ч гэсэн бүгд одоо энэ утаа агаарын бохирдол бол маш их байна. Тэгээ энэ асуудал дээр хамтарч одоо урд хөрштэйгөө одоо том бодлого болгож хэрэгжүүлье гэдэг санал тавьсан. Тэгээд хэд бол сайхан хүлээж авсан юм байгаа юм. Тэгэхээр энэ асуудал болгоныг одоо шийдэх, тэгээд говийн хөгжил бол одоо бас хөгжих боломжтой бүс нутаг үйлдвэржих асуудал шаардлагатай байна. Цементийн үйлдвэр бариад харин өнгөрсөн жил нэлээд хэдэн жилийн тэр компани одоо ууггүй хөдөлмөрийн үр дүн манай одоо Монполимид компани Мон цемент гэж үйлдвэр ашиглалтанд орсон. Тэгэхээр энэ үйлдвэрийг бас экспортлох, цементийн бүтээгдэхүүнийг экспортлоход дэмжлэг үзүүлэх төрийн бодлогоор гадаадаас харин ч одоо зарим гадны бараа бүтээгдэхүүнийг оруулж ирэхэд татвартай болгочлоо. Цемент бол нэлээд татвартай болсон. Тэгэхээр дотооддоо барилгынхаа гол нэрийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэнэ гэдэг бол ач холбогдолтой. Тэгэхээр энэ болгоныг ингээд зөв бодлогоор дэмжиж явах юм бол Монгол улс хөгжих боломжтой, эдийн засгийн одоо үр ашиг дээшлэх, сайжрах боломжтой л гэж ойлгож байна. За төгсгөлд нь би танаас нэг асуухад ер нь одоо говийн ганц айл гэж манай одоо Монгол улсын одоо соёлын өсвөлтөнд бүр азрууга хийсэн нэвтрүүлэг 1980-ад оны сүүлээр бол шууган тарж ирсэн. Одоо бол говь нутаг бол Монгол улсын хөгжлийн үүс гэдэг одоо нэр томьёо гарсан. Тэгэхээр зүгээр та яг говийн тэр тусмаг орны говийн хөгжлийн ирээдүйг зүгээр яаж хардیں۔ Би бол их өөдрөг үзэлтэйгээр хардаг. Манай дорн говьч нь бол дэд бүтэц харьцангуй сайн хөгжчлөө. Одоо ингээд хурдны хойд хилээс урд хил хүртэл хурдны автомашины зам баригдаж таарна. За хурдны галт тэрэг бол манай урд хөрш бол маш их бүтээн байгуулалт хийж цагт одоо 300-400 км хурдладаг галт тэрэгний одоо зам барьж байгуулж байна гэх мэтчлэн энэ болгоноос үүдээд одоо үйлдвэр уурхай зохицолж ажлын байр нэмэгдэж за ингээд хүн цаг хугацаагаа хэмнэх боломжтой. Тэгээ ер нь бүс нутаг одоо аймаг орон нутаг сумын хөгжлийг авч үзэхдээ бол бид нэг зүйлээр л биний хувьд бол нэг зүйлээр төсөөлдөг. Тэнд хүн хөгжих тийм орчин бүрдүүлэх ёстой. Төрийн чанартай өөрчлөлгөө үзүүлэх ёстой. За сургууль цэцэрлэгээс авахуулаад хүн хөгжих орчин бүрдүүлэх учиртай. За тэгээд хүн хөгжиж чадсан хүн бол ажлын байртай болно. Хөдөлмөрийн сайн багаж зэвсэгтэй болно. Хөдөлмөрийн сайн багаж зэвсэгтэй хүн бол дэлхийн зах зээл дээр хаач одоо ямар ч хөдөлмөр хийгээд амьдрах чадвартай болно гэж ойлгож байгаа. Тийм учраас би говийнхоо хөгжлийг бол маш их өөдрөгөөр хардаг. Тэгээд байгалийн баялаг нөөц ихтэй одоо цагаан суургын зэс алтны томоохон орд газар ашиглалтанд орох бах. За нүүрс боловсруулах үйлдвэрүүд шивээ аваа энэ говь сүмбрийг төшиглээд эрчим хүч үйлдвэрлэн нүүрсийн сахилгаан станц барьж байгуулна. Гэгээд ингээд энэ болгоныг хурдвчлах хэрэгтэй. Бид одоо алийн болгон хүлээгээд ийм баг цалинтай ажилгүй суугаад байх уу? Тийм учраас төрийн маш зөв бодлого гадаадын хөрөнгө оруулалт гадныхантайгаа ялангуяа одоо урт хойд хөрштэйгөө ойлголцоод ингээд урагшлах боломж, хөгжих боломж бол Монгол улсад байгаа. За баярлалаа. Өнөөдөр бидний урилга хүлээн авчихсан манай студид дээр ч за энэ удаагийн Улсын их хурлын чуулганы үйл ажиллагаа болон засгийн газрын үйл ажиллагаа цаашлаад одоо Монгол улсын хөгжил, говийн хөгжлийн асуудлаар тодорхой байр суурь илэрхийлсэн таны ажил амжилт хүсье. За баярлалаа. Эрхэм сонсогчдоо Монгол Улсын хөгжлийн ток шоу ярилцлага өнөөдрийнхөө дугаарыг өндөрлөж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор Улсын их хурлын гишүүн, Монгол Ардын намын гишүүн Батцоор оролцож үзэгч та бүхэндээ Монгол Улсын хөгжлийн бодлогын асуудлаар санал бодлоо хуваалцлаа. Анхаарал үзсэн үзэгчдэд баярлалаа.